Эйюу эцхан манхан кацаг байна. Ингээд миний channel дүн цайхан 1000 subscribe хүрлээ. За тэгээд намайг 1000 subscribe хүртэл дэмжиж миний бичлэгүүдийг үздэгт одоо маш их баярлаа. За тэгээд 1000 subscribe хүрснийхаа баярт мөчийг тохиолдуулж би одоо Room Tower 2020 гэсэн бичлэг одоо хийх гэж байна. За тэгээд та бүхэн намайг өрөөндөө хэрхэн бичлэгээ хийдэг, хэрхэн одоо компьютер дээр ажилладаг тухай энэ бичлэгээс үзэж болно. Ингээд намайг 1000 subscribe хүртэл одоо үдийг хүртэл дэмжсэнд баярлалаа. Цаашдаа бас намайг дэмжээрэй. Одоо шоу илүү гоё гоё бичлэгүүдийг та бүхэндээ одоо хүргэхийг хичээнэ. За тэгээд бичлэгэндээ орцгоё. Зайн бол одоо ингээд миний өрөө байна. За ингээд тэр цаан компьютер байна. За энэ 50 дээрхээс эхлэе. За энэ 50 дээр бол мэдээж маск. За тэгээд энэ миний зүүдэг ирэх гарны бууч зэрэг байна. За энэ доор их гоё юмнууд байгаа. Би хүү хамтлахыг одоо маш сонсох дуртай. Тэгээд бас өөрийнхөө стил имижийг хүү хамтлах шиг одоо хүмүү фэшн гэдэг стилэр бас өөрийгөө өмс зүх дуртай. Тэр цаана бол одоо мөрөндөө зүүдэг юм байна. За энэ хажуу талд миний хөгжим байна. Энэ хүү хамтлахын потолк байна. Энэ доотлын бүс нь бас их гоё байгаа. За энэ хүү хамтлахын потолкийг бол бас би хүү хамтлахын мембер Жаягаас билгэнд авч ийсэн. За энэ дээр болохоор миний зарим нэг бичүүгээр дууд хичээл номны юм байгаа. За энэ болохоор миний лого. За энэ логог би одоо зөвхөн саяхан график дизайнераар одоо зохиолгож хийлгэсэн. Одоо энэ зөвхөн миний гэсэн темплейттэй лого байгаа. За энэ дээр миний унтдаг ор байна. За энэ ч яхав. За хэдүүлээ миний компьютерийн ширээр орцгоё. За энэ хэсэг дээр болохоор одоо гарын ариутгагч одоо зарим нэг жижиг тос, за вип-вип-ны шингэнүүд байна. За энэ дээр болохоор миний ашигладаг ring light байна. Энэ ring light бол одоо сүүлд авсан би өөрийн контентд зориулад. За энэ Logitech G430 гэж чихвч байна. Энэ чихвч бол надад маш удаж байгаа. 2-3 жил болж байгаа. Их компьютерийнхаа компьютер усаж авч би энэ чихвчийг Америкаас авч ирсэн. Одоо миний өмнөх одоо компьютерийн сетапны бичлэгийг та нар хэрвээ үзвэл одоо миний бүгдээрээ гарна. За энэ доор жижигхэн хөрхөн снич байна. Одоо манай найз охин надад бэлгэлж ирсэн. За. За энэ болохоор миний одоо 2 дахь дэлгэц олгож ашиглаж байгаа дэлгэц маань байна. Энэ дэлгэц бол миний анхны компьютерийн дэлгэц. Одоо бараг 7-8 жилийн өмнөх. За энэ болохоор миний мейн дэлгэц 29 инчийн одоо wide дэлгэц байгаа. 29 инч. За энэ болохоор миний ашигладаг веб камер байна. Энэ веб камер маань бол одоо YouTube-р донд бол YouTube-руд донд маш алдартай. Одоо ер нь их түгээмэл ашигладаг сайн веб камер байгаа. За энэ ширээ бол одоо ингээд миний студийн ширээ байгаа. Би студийн зориулалттай. За энэ keyboard Cooler Master-ийн Devastator 2 гэдэг нэртэй keyboard байгаа. Бас би энийг өөрөө ах компьютер авч явахдаа цагаар авчирч ирсэн. Надад их удаж байгаа юм байсан keyboard. За энэ болохоор нүдэндээ баг тусахгүй бол болтгүй энэ Vero таа. Тэр нь компьютер дээр удаан суудаг хүмүүстүүдэндээ энэ юм баг тусах хэрэгтэй. За энэ болохоор гар ариутгагч. За компьютер дээр хаяа сурж явахдаа гар ариутгахгүй бол бас ариун цэвэрээ шатна. Одоо сайх хэрэгтэй. За энэ миний ашигладаг яг одоо ярьж байгаа Blue Yeti гэдэг микрофон байна. Энэ бас YouTube-руу донд бол маш түгээмэл ашиглагддаг маш сайн микрофон байгаа. За өөрчн. За энэ хэсэгт болохоор энэ нэг миний камерны хүлмэн байна. Энэ камерны хүлэн дээр би өөрхөн камерыг тавиад өөрхөн төрсийг хийчихэд бас ашиглацгаа. За тэр миний зураг их сруулаа төгсөж явахтаа ахвалсан зураг маань. Даав гэж хоёртойгоо. Тийә энэ болохоор би бас давхар нэмэлт ширээний юм гэрэлтэй. Энэ тэр доор нь бас нэг лаа байна. За энэ миний хэрэглэдэг утсан iPhone. За тэгээд хойтолтой энэ хойтолтой юм гоё стикертэй. Юу лээ? Asus Rock Glow тийм. За энэ миний маусын дээр ашигладаг RGB HyperX-ийн маус пад байна. За энэ болохоор бас дэрэн дээр дарахаар гэрэлэн тасдаг. За энэ миний маус Steel Series Rival 310 гэдэг маус ашигладаг би. За тэр доор болохоор маус банжи гэдэг. Тэр хойно болохоор USB оролтуудтай. За тэгээд дээрээс маусны утсыг ингээд барьж өгч явах үүрэгтэй.
Ер нь бол геймрүүд донд бол бас их хэрэгтэй юм шиг санагдсан. За. Энэ ширээний доор байгаа зөвлөлттэй хэдүүлээ танилцъя. За. Энэ ширээний доор нь бол одоо ингээд өө тэнд явцсан очлаа очлаа. За очоод аваа. За энэ болохоор миний ашигладаг электронник хөгжмийн зэмсгүүд. За энэ бол энийг бол Octapad гэдэг. Энэ бол одоо электрон бөмбөр гэсэн үг. Энэ одоо хар цогтөг юмнууд дээр нь одоо бөмбөрийн палкаар цогөх юм бол одоо ингээд бөмбөр дуурна. За энэ болхоор Launchpad бас электронник хөгжмийн зэмсэг. Ер нь та бүхэн мэдэх байх энийг. За тэгээд би өөрөө бас электронник хөгжмийн зэмсэг сонирхдаг тоглох дуртай болохоор одоо миний дуртай хөгжмийн зэмсгүүд болол энэ өөр байна. За энэ доор миний процессор байж байна. За миний процессор бол одоо сайхан шинжилсэн. За тэгээд энэ буланд та бүхэнд одоо өөрийнхөө процессорыг үзүүлэлтэд тавьчихъя. За тэгээд энэ процессор маань бол бас RGB дотор байна. RAM нь RGB, за задлим RGB гэрэлнүүдтэй. Ер нь сүүлийн үед айгүй их RGB сетүүд бол партууд айгүй их гардаг болсон те. За за энэ болохоор миний суудаг сандал байна. Надад одоо маш удаж байна. Энэ нь бол их хятад ч гэсэн их чанартай. Бараг 2-3 жил болж байна. Ах компьютер ус авч хатлаа авч ирсэн. За энэ миний төгөлдөр хувь байна. За би яагаад юм болон хөгжмийн зэмсэгтэй байгаа вэ гэхээр би одоо хөгжмөн бүжгийн сургалт төгссөн. Монголын одоогор хуучин хөгжмөн бүжгийн коллеж, одоогор Монгол Улсын консерватор. За энэ Avengers-ийн постэр. Энэ постэр нь над их би нэг их хацтай авч ирсэн. Дөнгөж Avengers гарч байгаа дөрөвөн кино театрын суглаа суглуулад. Тэгээд би постэр хажиж ирсэн. За энэ хажуу талд нь бол миний хамгийн дуртай хамтлаг Хүүгийн постэр байна. Энэ бол Монгол дахь хамгийн анхны тоглолтоос тэм постэр авч ирсэн. Энэ постэрыг одоо манай хөгжмийн багш надад одоо хөгжим заасан. Хөгжмөчд хөгжим заасан багш надад хүн хамтлагийн гишүүн Жая маань надад билег болгож дурсгаж ирсэн. За тэгээд хэдүүлээ өрөөнийхөө гэрлийг унтраж үзье. За гэрлээ унтрахлаар би нэг л юм гоё. Намхон тийм гэрэл ассаа эстетик орчин бүрдүүлж ажилтдаг их гоё байдаг. Бүгдэг. За тэгээд доогор миний процессор одоо ингэж RGB-гээр асч байна. За энэ ширээний хойгор бас юм нэмэлтлээд гэрэл асдаг. Энэ LED нь бол одоо өнгөнгөөр асдаг юм байна. Гэтэ би ягаан өнгөнд дуртай болохлаар ингэж ягаан нар насаачтай. За тэгээд нэг миний өрөө нэг юмрэх байна да манайхаа. За тэгээд баярлаа.